гэж хэн анх хэллээ? Хурдлаарай. За, окей. Хүлээхгүй шүү. Одоо гарлаа штэ. Хурдлаа, хурдла. Гарлаа, гарлаа, гарлаа. За. Үгүй, хуралтай штэ чи. Эрика ирсэн юм уу? Ирсэн, гадаа байна. За, одоо гарлаа за. Хаста уучлаарай манайхаа Яна. Би нөө аймар чухал ажилтай болчлоо. Та нар хурлаа үргэлжлүүлж байгаад юмаа гүйцэтгэх үү. Би маргааш ирж байгаад гэж ярьчих за. Өө нөгөөдхөө мэйлдчээрээ. Окей, за баяртай. Яри. Байна уу? Чи хаана яваад байгаа юм бэ? Цустай ордог зам шүү дээ. За хурдлаа. Хурдла. Яа, гайсгаа. Зайл буугаад ирээ, буугаад ирээ. Ой, Эрка. Oh fuck, fuck. Оо, ийм газар. Үгүй ингээд тэгээ ярьж байгаа юм уу? Одоо шинэ оны машин гэвзтэй. Бензин тосыг нэмээд хийж чадал алга уу чамд. Тэгээ жинжин дуусчаа би яаж мэдтий? Ямар ч сүлжээ мүлжээ байхгүй. Шал дөрөв явж байгаа. Үгүй ер нь яг тэр миний буруу үү? Та тэгж ярих юм бол та өөртөө замгүй газараа тавь тавь гэсээр байгаа юм болгож байгаа үстэй. Хөөй хөөй манайхаа тэнд удган мод биш. За одоо өнгөрсөө тайвширцгаая л даа. Ад явд гэдэг чинь өөрөө сюрприз. Эрх чөлөөг мэдрэл дээ. Ой. Олон Монголд түр. Мод минь ээ, удган мод минь. Манай машиныг асааж хайрла. Ойр хавьд бензин колонк байлгаж хайрлаач дээ. Яа, яагаад байгаа юм бэ? Намайг ч гэсэн хайрлаж хэрэл. Яа! Хэрэггүй болиоч дээ. Энд нэг л эвгүй юм аа. Би юус явлаа. Ойрхон жуулчны бааз байгаасай л гэж нутагсан. Ханьсгаа явъя л даа. Үстэйг наан зогсоод байгаа юм ба уугаад байгаа юм ааш. Явъя. Таньсгаа явъя та. Араас түрэлцээд өг л дөө. Гай. Хажуу жоохон түрээс биш манайхаа. За бүгдээрээ түрье. За ирж байгаа би. Яг хоёр. Нүдрээ түрээрээ. За. Түрээд өг л дөө. Октод гарч түрэлтээ. Бүгдээрээ түрчихье. Яаж За бүгдээрээ зүтгэсээр байгаа тэр хөтөл дээр гаръя л да. Тийм биз дээ, Монгол газар нутаг байна. Хаа нэгтээ бензин колонк байгаа л хэлэхүү дээ. За түрээд. А бүгдээрээ нэг. За 1 2 3. Оо аль. Түрээд өг л дөө. Түрээсээ чөдрөө чи ой. Энэ хэдэн залуус нийслэл хотоос яваа нэгэн. Тэд нэгэн жаргалыг сэдэж, уулыг бараадаж, хол нутгийг зорьсон хэдий ч унасан унаа нь шатхуунгүй болсон тул буйд газарт явгарч хэрхээ мэдэхгүй будилж зүтгэж яваа нь энэ. Түрээ түрээрээ. Түрж штэ. За ер нь ингэж зогсох уу? Зогсъё, зогсъё. За тэр харцгаа. Сорог бэлээс биш. Оройгоос харагддаг гэж би та нарт хэлсэн биз дээ. Хөөе хаашаа та. Тэнд айл байна уу? Хаана? Тэр хараачтай явтаа гарч байгаа сте тэр хараач. Тийм шүү дээ. Тийм ээ. Юу урал бод. Гар утасны сүлжээ байхгүй ч айлын бараа хүний сорог гарч л таараа штэ. Аа? Бас л зайтай харагдаж шүү. Үгүйс айл харагдаж байгаа юм чи. Учир нь олдоно. Гол зорилгоо мартаж болохгүй шүү. Тэгэхгүй яадаг угаасаа бүгдийг зохицуулна за юу. Юу тээ гараад. Хөөш. Октоо тэгвэл ингэж за юу. Ингэвэ. Угаасаа айл одоо харагдчихсан юм чинь. Зам байж л таараа. Тэгэхээр энэ ч нөөдөө жоохон суугаа жоохон ууй татгүй. Аа? Бут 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 бут. Шампансыг уудаг л эдтэй. Өнөөдөр хэдүүлээ. Яалаа тэрийг араа. Саагна. Саагна за юу. Дээшээ. Йоо. Аль мэнда. Яана. Аа, ардаас юмнуудаа гаргаад ир. Манайхаа! Манайхаа! Туслаарай! Хөөй. Хөөй хүмүүн. Сэр сэр. Йоо! Юу вэ? Та чи хаанаас гараад ирэв? Та нар чинь хаа газрын хэнгээчүүл вэ? Хүүхдүүд минь, та нар халуун наранд цохиулж өгөөч. Сайн байна уу? Сайн байна уу? Энэ ойр хавьд бензин колонк байхгүй биз? Машины бензин дуусчаас тийм яарч явна уу? Ялаа гэнэ. Колонк байхгүй юу? Үгүй та нар ч одоо манай Тамирын гол тайхар чулуунд л ирчихээд байна шүү дээ. Яа, юу чулуу мулуу яриад байгаа юм бэ? Энэ өвөгийн үхрээр машин жирээд нэг ойрхон колонк орч. Ах нэг 10 сатгуулчих. Бодноос байх. Тэр чи төхөө тэгвэл ах. За. Өө одоо. Хөөш октоодаа. Энэ бүхэл хордчоод энэ 1000 төгрөг өдр байхгүй өвөөд өчгөр. Өгчөөш. Ямар ч задгай байхгүй. За өвөө очиж байгаа үгүй төхөө. Та юу ч ширэгцээ өдрөөч. Али Бата тэр нэг улаан ямааг бариадхаач. Биш ээ, цаад нь. Тэр цаад улаан ямаагаа. А наад чи мөн шүү. Эрдэнэ! За. За яав хөө дуусав уу? Дууслаа. За очи. За нөгөө миний чамд яриад байдаг нөгөө дансын. Энэ дундаан одтой нь хээлтээгүй. За энэ хажуудаан одтой нь унагатайгүй. За ингээд бөөрөнхий болоод ирэхээр хонь ямаа. За энэ гурвалжлаад ирж байна уу? Эд нар чинь ингээ үхэр. Чам шиг бичиг ном мэддэг хүнд үзүүлэхэд зовмоор дайм шиг да. За маа. Чи наадахаа нэг сайн нэгэд нэгэнгүү нягтлаад бүгдийг данслаад ав. За, тэгээ тэгээ. Яав чи чинь? Юу болоод юм шиг мэн? Цаач. Яасан. Бид хаана ирчих вэ? Манан дунд төрчих шиг болсон. Арай нөгөө кинон дээр гардаг шиг. Чи над гараа. Новшигч цаг хугацаа гацаад. Хэн бэ? Энд нэг л юм буруу байна. Хөөх дандаа таг хөдөөний хүмүүс. Новшгиж. Энэ маний мэдэх лав хөдөөнийхэн биш байна. Эргэн тойрноо хар л даа. Шал өөр ертөнц байгаа үсттэй. Хутга байна уу? Юу хутга надад гэж байхгүй. Автеркл. Аль өгдөө. Ахаа Бадарч тахрыг дуудах уу? Хэрэггүй. Энэ алаг замиланд аль хачин амьтад байхыг тэр гэх. Би ямар дай төөрч талай шүүрдсэн биш. Олзч өөрөө ирж байгаа юм билүү? Хэн мэдлээ. Хөш манайхаан. Ирээдүйд л хүн өөрөө өөртэйгөө уулздаг гэдэг таамаг сонссноос биш өнгөрсөн цаг хугацаанд ордог гэж би ерөөсөө дуулаагүй юм биш үү? Цаг хугацааны машинд орсон бол буцаж болдоггүй гэсэн. Хаана шилжсэн тэр газар очихгүй үхдэг гэсэн. Аа? За тэнэгтээд байгаарай. Юун цаг хугацаа муцаа. Ядаргаа шүү. Би хэлсэн штэ. Тэр удган мод хүн чулуу бүгд тэр эндээс явъя тхүү. Наас халтар хувцастай хачин юмнууд л шүү дээ. Яавал гэж тийм үстэй. Одоо зүүднээсээ сэрцгээ. Бодит зүйлтэйгээ эвлэр. Цаг хугацаа хэний талд байгааг одоо харнаа. Хошгоруулж байгаа тоослно гэж мэдэх үү? Нямга. Та чинь одоо аль газрын албан чөтгөрүүдийг газрын хаанаас ухаанд гаргаад ирлээ. Энэ од хөтөл дээр унтацгааж байна. Энэ Чичангэчийнх нь тос нь л барагдсан юм даа та янз нь. А та хөөмөн энэ үхэр Юу гэлээ гэнэ?. Энэ хар халуунд унтаж хэвтэж байна гэнэ. Би ядарсан байлгүй дээ. Аа минь дөө дүүнер. Юу байна даа? Сайн уу. За намайг Луугүний Итгэлт гэдэг. Эдгээр хүмүүс миний албатууд. За үүдэнд гийчин хоймор толбо гэдэг хойнд дээшээ тугалцгаа. За тэгээ. Галсаа. Энэ хүмүүс олбог ширдэг дэвс. Дулмаа. Айраг сүгнэ. За хүүхдүүд сууцгаа. Галсаа. Энэ хүмүүс айраг. За. Монгол хүмүүс байна даа. Тамхи. Аа. Юу ах юм? Хэм. За тэгээд сайхан зусч байна уу? Яа. Энд чи ёстой нээрээ 80 саяын хөөр гэдэг чинь энэ байна дөө. Наадах чинь нам давар 100 сая ч хүрнэ шүү. Ёо. А 100 татах уу гээл. За хүүхдүүд нутаг хаана уу? Танилцахад таатай байна. Би Ривер Гарденд амьдардаг юм. Манай энэ сансрынх. Манай нөгөө гурав гүүрнээс хойшоо дөө гэдэг юм. Ахаа. Пүрэв тайжин хоноо хяргах гээ сүүлд нь муу амжилгууд нь хар цайн дээрээсээ болоод зодолдсон сурагтай. Тэгээд дараа нь тэр пүрэв тайжин өөрсдийнхөө дөрвөн барлагыг ташуурсан. Үг олдож үхэр холдлоо. Одоо ажил авна. Галсаа. Энэ хоёр ямааг пүрэвийн тавиач хүргэж өг. За. Нар тонгойлоо. Хүүхэд эртхэн ажлаа дуусгаарай. Хөш манайхаа цаг хугацааны шагналаас илүү шагнал байдаггүй гэсэн. Аа? Харалта. Жинхэнэ тэнгэрийн драм гэдэг чинь энэ юм биш үү аа? Хөөе. Сонин орчин байгааз. Үгүй манайхаа тэр нэг Гасан гэдэг хүн жоохон юмтай тий. Чи бүжихгүй. Галсан гэснээс эндээс нэг хүүхэн байсан шүү дээ. Хэн гэлээ? Дулмаа. За. Тэр Дулмааг бас ойроос харсан чи бас ялгар амьтан байсан шүү. Хөөе. Битгий хүн доромжлоод байгаарай. За хараа. 100 жилээр ухар дурлна гэж юу байсан тийм биз дээ. Яа. Гэтэ би нэг л айгаад байна. Юунаас айсан юм? Энд нэг ч дээрэмч, нэг ч хулгайч байхгүй гэдэгт Би бол итгэлтэй байна. Хүй. Андаа. Бодоод байсан чинь энэ олз чинь билүү? Аа? Уул нь сэгсэрж болохоор л юм бэл. Гэтэ энэ босс нь шүү дээ. Нилээ хөрөнгөтэй гарах байхгүй юу? Харин тийм. Тэгэхдээ дагаарай. Зүгээр энэ аз аз. Өө энэ өдрүү. Одоохон тэрийг Аз шүү, аз. Ямар чин амьтас хаяанд минь ирэн хинэн вэ? Өмссөн зүүсэн нь Павловын авгайн хувцсны дэргэд нь дагина. Ямар ч байсан Монгол босвол. Харин тэр дөрвөн дугуйтай чичаа нь зүгээр дам шиг юм. Бага чингэлэг болгочих болчиг. Хаясыг нь харъя даа байз. Арганд орох чиг шинжтэй тэгээ. Новшиж гайхалтай. Мангар дээр үеийн хүүхэн гэх чинь бас ялгар амьтан байж шүү. Тэр бие хаа зүс царай шүд уруул гэж сайхан амьтан байж шүү. Аа, итгэлтэй гэнэ хонгор. Сайн байна уу? Барагтайхан шиг дарлаарай. Чи чаа. Аа, чи бас зугтаад гэнэ. Чи ахынхаа гараас мултрахгүй. Аа, чи зугтаад гэнэ чи. Чи зугтаад За за. Ингээ чи ахынхаа гараас мултрахгүй. Одоохон чамайг. Аа муу хулгайч ахынхаа гарт өөрөө хүрээд ирэв. Эмэгтэй хүнийг битгий дарал. Чамд ямар хамаатай юм хулгайч. Хүүхнээ булаацалдаад би очсон бол бүр алуулах гэж. Аа муу хулгайч чамд ямар хамаатай зай чи эндээс. Хулгайч гэнэ. Унаж яваамаар чинь хулгайн замаар ирсэн морь. Оролдвол хамт очно гэж мэдээрэй. За гайгүй. Чамтай дахиж таарна. Чү. Хүү, юу болов тань? Хамаг адуу сүр хүргээгээд хүү, юу би болж үз. Чөтгөрийн чимээг юм наадхаа аядуулж үз. Наадхаас ч болж засаг тааны бүх мал сүрэг дайчих нь байна. Сор яах. Ээ базар дээр их минь өлзий эргэх гарт тамга хөрнө гэдэг ч муу ёр шүү. Ямар муу ёр гэж. Наадхаа орхиор уу? Цөг гэм ёсоон ёроолдоо зажилсан новшигж чи харахад монгол хүн л байлтай. Хас тамгыг минь хан тэнгэр адислаг. Харц намайг. Бурхан өршөөг. Базар дээр их минь. За та нар ч олон хонвол ёсыг ёроолд нь хийж ерөөл гомдоохоор улс шиг дээ. Ёстой уучлаарай. Sorry ахаа. Гэхдээ танай босс сонсохоос ингэж уурлаагүй шүү дээ. Юу? Гүүн сонсгоо юу? <laughs> Үгүй ээ. Босс яагаад итгэлтгүй? Нүгэлгэм нүнжигтэй хүнийг малтай зүүрэлдэг нь юу вэ? Ахаа. Энэ рок биш. Зүгээр та сонсоод үз. Зүгээр ахаа. Нүдийн наранд адуу тийрч харагдмаар яасан сайхан юм бэ? Хүүхээ, чи энийг хаанаас олов? Та ч соёлтой хүн байна шүү. Шүүберт дэлхийн сонгодог штэ. Дэлхийн хүн гэнэ? За, тэгвэл энэ яаж байна? Хүрэн толгой. Хүний баган Ах та voice орох юм бол нам авах юм шүү аа. Жинхэнэ Монгол авьяас. Хүүхээ. Би чамаас нэг юм гуйя. За. Энэ чи чан чинь асах уу? No. Так. Капот. Дизель байхгүй. Юу гэнэ? Сансны гарзаа ах. Наа чи хөдлөхгүй. За тэр хэлээгүй. Чи бид хоёрын унааны тэнгэрч харж дээ. Тэгээд л тамга хөрсөн байх нь. Уг нь би нэг хүн туслах гэсэн юмсан. Этгээл. Оо Эрдэнэ. Би чамаас нэг юм гуйя. За юу тэр? Чи надад нэг уналганы ганц морь өгөөч. Үн өртгийн дараа өгье. Тэр яах вэ чи? Дуртайгаа бариад лун. Үгүй нэг өөрийн гэсэн юмтай бол юу л гэж бодсон юм. Хэрэггүй. Хэрэгчил би чамд нэг багавтар юм барьж өгнө мэдэв үү? Би одоо Баян Павловын руу явлаа. Чи эзгүүд энэ хэдэн чөтгөрүүдийг сайн харж ээж үзээрэй. За. Чүп. Маргалтай. Хүүхнүүдээ ширэлчихэж. Хата. Хаа газрын хулгайч хүүхнүүд бас байдаг л юм байх та. Е төө чи. Хөөж одоо ямар хачин өнгөтэй нэмэгхэн ширвэ энэ одоо. Аа! Хоош хоош. Хөдөлгүүн газтай шүү. Яа. Муу ус ууж өвс идсэн мó тийрэнгүүд. Цагаан айгуутай та нарыг. Муугаар шууд хүчиндэж магадгүй шүү. Энэ үү? Чи яаж мэдэж байгаа? Би харсан юм аа. Өглөө нөгөө хэн Дулмааг бавх гэж байгаа наа чи нэг бүлээ ард та алуулангаа алчихсан. Энэ үү? Ширдгөө ирэх байх нэ. Ямар за оръё. Оръё оръё. За манайхаан. Одоо хэдүүлээ нэг команданд орно шүү за юу. Би босстой тулна. Хэдүүлээ эндээс эвтэйхэн гарнаа за юу. 1900 он бол 1900. Энэ 2020 он биш шүү. Ойлгов уу? Юун цаг хугацаа яриад байгаа юм чи? Яатсан зун гэхээр юм байдгийг. Чи харалтаа хаашаа ч харсан нэг хачин мал гэр хачин хүмүүс байгаа сте чи. Манайхаан ийм цаг хугацааны ийм урсгалд орсон хүмүүс нэг нь нөгөөтөө уусдаг гэсэн шүү. Ёо, болио. Би л ав энэ орчинд уусч чадахгүй шүү. Тэгснээс зүгээр үсэн дээр. Та нар ямар тэнэг юм бэ? Бид нар аль үжээ үхсэн шүү дээ. Аа? Тамнаа гэрээсээ гараарай. Тамнаа алуу тэгээгээ тэгээгээ. Энэ бас юуг ашиглалтаад байгаа юм бол? Мэдэхгүй шүү. Бидний мэдэхгүй зүйл олон гарнаа. Ээжд нэг солиорлон заавал. Тамнаа алуу тэгээгээ тэгээгээ. Баялаг гар. Түргэлгэм. Төгдөөч. Уусаа яваачингууд. Буцгаалan шавууд минь бушуу түргэн ирээрэй. Цардсан нуураа гэсгээж хүлээе. Цандсан дээлээ сэгсэрч хүлээе. Алас чандын хур жилийг дайлан дан хадгалж хүлээе. Алас нутгаас шувууд минь саадгүй хурдан ирээрэй. Золог илээх насандаа 100 шувуу та нарыгаа хүлээе. Хураа, хураа. Хураа хураа хураа. Хөө заас. Энэ зуун дунд би харин үлдэнэ шүү. Энэ ч харин мундаг сюрприз байна даа. Солиотой. Шуудыар бас залбираадахтай байх. Гэхдээ бас нээрээ гоё юм те. Хүрээ! Очих шувуудыг тоолдоггүй юм шүү. Хураа. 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 Өглөөний мэнд Итгэлт гуай. Мөр цохиг. Уянт малын минь ноос бутан дүүд огтгэ. Төө зузаан эсхий болж түмэн туурвах болтугай гэж. Ах хөө завтай юу? Ганц виски. Ох цог. Амиа хорлох мó монд чинь. Яаж аялж байгаа чинь энэ? Ах суугаач. Жаахан буу алах уу? Аа. Түмний нүнжиг. Ахтай сайхан танилцсаных дээжийн танд. Ох. Алтан нарны орж ирсэн. Ай. Ангарын хотод ууж байсан сархадтай яг адил юм. Ах дүүгээ битгий басаарай. Дүү 8 бизнес бас муугүй шүү. Нэгэнт энд ирснийх Эрхэм ахтайгаа нэг юм ярина. Холын хүнтэй би 8 ярьдаггүй. Хожим нь салхи хөөгөөд ч гүйцдэггүй юм. Ах бас хашраа байх нэ. Дүү нь уулаар жоохон явлаа. Танай энэ хавиар ч бас юм байна шүү хаа. Би сороол лидер гээд хангаан хишиг их дэлхийн буян байна. Ах худлаа бултаад л. Дүүд нь ашигт малтмалын газар таньдаггүй хүн байгаа шүү. Лиценз бол асуудалгүй шууд л гаргана. Хэл хугалчихсан чичийг үү яриад байна. Би ерөөсөө ойлгохгүй байна. Аха. За шууд л ярьчих. 50 50. Окей. Бизнест бол 3 дахь хүн илүү. Манай энэ хэдэд мэдээд авах шаардлага ч байхгүй. Хоёулаа мэдэж явахад болно шүү дээ. Аха. Танай энэ хойдлын ам байхад л хангалттай. Хойд амнаас гаргасан юм а урагшаа ирээн рүү биш. Хойшоо эрхүү рүү гаргавал яаж энэ хоёулаа. Аа болно шүү дээ. Би чиний ярьж байгааг нэг л ухахгүй байна шүү. Ах худлаа гартаа атгачихаад бас санаатай байна шүү дээ. Тэр баргийн хошгороонд бас орохгүй байна шүү. Аа? Энийг яриад байсан мань дүү. Юун ч холоос ярьдгийн те. Олзон дургүй хэн байх. Нэг юмаа арав болгож өсгөх нь наймаачин хүний хүсэл үстэй. Тэгээ чи надад оронд нь юу харуулах юм те? За. Яаж хийх вэ? Ханцундаа наймаалцах уу? Ингэвэл яаж? Эсвэл ингэх юм уу? Гараа авъя. Та чи яаж ийна? Тоторо моро бариад гомо момо. А? Ваа! Маягтай монд. Ир юм бэ? Наймаа хийж мэдэхгүй хүнтэй би наймаа хийдэг вэ. Юу ярих? Үгүй хаа. Явах юм. Итгэлт хаа. Итгэлт хаа. Сайн уу? Сайн сайн. Юу хийж байгаа та? Хэрийн нохой хот хэрэгээд амар заяа үзүүлдэг вэ. Тэгээд л На бууч буудлаа юу ээ? Эцгийн минь юм. Хээ. Чи энэний дугарахыг юу гэж боднаа? Биш. Өвөө. Аа? Энэ Итгэлт ах хэр баян хүн бэ? Хувийн компани, офис барилга байгууламж, газар мазар ер нь их байгаа байх тий. Ер нь мөнгөтэй хүн байх тий. Талийгаач цэцгээсээ хориод ямаа хэдэн сарлаг өвлжил авсан да хөөх. Тэгээ чи манай Итгэлт чинь суусан газараасаа шороо атгаж тулан мөнгө болгох одтой хүн шүү. Өвөө худлаа аашаад. Та жоохон нуугаад байна уу юу өвөө? Шороо мороог алт болгоно мөнгө болгоно. Яа бас нэр. Хөөй! Хөөй галзаа! Галзаагаа энийг CD. Ах юманд учир суманд юу гэдэг лээ хаа. За тэр яах вэ хаа? Тохиролцож болно шүү дээ хаа. Шууд дундаа ичгээл дээ тэхүү. Аа? За та чи нэг л мэдэн будлаад байна да. Нэг хүн надад 30 бог 20 бод өгөөд энэ хөөргийг чинь авъя гэхэд нь би өгөөгүй юм. Хийгүй яриа сайхан байдаг юм. Тулах юмаа харуулчих. Чи орой тосон шавхрагдаад дууссан энэ чи чанаа надад өгөх гэж байгаа болов үгүй. Тэрний оронд надад зандан жуузан дээр. Итгэлт ахаа. Яг үнэнийг хэлэхэд би танай энэ хойдлын амыг сонирхоод байгаа юм аа. Ухалж алдаж байгаа даа. Та ойлгов уу? Яалаа гинэ. Миний нэг лам багш надад хэлэхдээ чиний сэрүүн совинд нэг холын луйварчин ирж мэднэ гэсэн. Тэр дамшиг нь чи байх нь ээ. Лус гомдоо чуул ухаснаас луугүний итгэлт боол би танд толгоогоо өгнө. За тоглосон юм аа. Наймаа таарахгүй. Юунд дууралдаг ахаа? Та эсвэл үдшийг үүлэнтэй хамт өнгөрөөх юм уу? Цог! Том наймаа хөлгсөн газраас ирсэн ядар юм болов. Хойч үе ховдог байвал хорвоо дуусч байгаа нь тэр. Улс руугаа сар байх чинь улс орон руугаа сар байна гэсэн үг. Харин Цэцэн хааны нутагт Цэмбэний үйлдвэр байгуулъя гэвэл уулан чиг л чадах золигч юм билүү? Хэн мэдлээ. За тэгээд замын луйварчинд нүүр өгснөөс Баатар ван олж л баруун хушууг авахсан минь. Хэц наймаачнаа хатта чаавас гэж. Чаг! Гайх юм шиг. Долоон борхоод энэ шөнийн чимэг гэдэг ёстой пентатоник аялгаа гэдэг л энэ баг. Энэ зуунд мэндлэх нь яав. Юу гэж 1996 онд төрөв? Сайхан аялга. Домгийн төгсгөл гэдэг нь л энэ байх. Хүчтэй. За та бүхэн миний дэцгээ ууцгаа. Би нутгийн ахан дүүсээсээ юугаа харамлах вэ? Аль галсаа. Холын гижтэд айраг Тэрхнэ. Итгэлт ахаа. Энэ нөгөө дүүнэрийн зүг байсан. Ой. Миний уудаг юм л даа. За манайхаан ууцгаагаарай. Тий. Манай ах шиг баян буянтай хүн. Халах дөрөв, шавь таван аймагтлаа байхгүй. Галсаа. Чи их согтож. Явж унт. За. Энэ чиг ястаа нөгөө Петроградад идэж байсан шарсан үхрийн махтай адилхан болж. Манай Итгэлт ах холоос ирсэн цоорхон өмднүүдийг дайлж байна. Хоёр охины нэгийг нь дөнгөх гээд л байгаа бололтой байдаг. Үүлэн гэдэг охиных нь үсийг нь ширтээд л байл. Буянтай чадaltaй хүн тэгээд хүссэнээ хийж чадах юм. Хүмүүс юм шиг. Байж. Хөөе. Лео. Тэр юу юм бэ? Хүү. За, хоёулаа одоо унтнаа. Чамайг өртөлснөөс мэлхий өртлвөл арай дулаахан байх байх аа. Битгий дуус. Аваад ирээ ад үзэхнүүдийн ч одоо. Аа? За. Эй. Энэ одоо Монгол секс гэдэг нь юм уу аа? Чимээгүй гачтай чи. Хүлээ. Хөөе. Энэ хоцрогдол гэдэг чинь өөрөө сонгодог байхгүй юу? Ойлгосноо? Тэгэхдээ шүү дээ. Эндхийн айлуудаас биш дээ. Ганц нэг юмын зүгээр гадаад руу гаргачихвал өчнөө мөнгөтэй болох боломж байгаа байхгүй юу? Аа. Чи бодолтой. Английн угсаатны зүйн үзэсгэлэнд байдаг эд зүйлсээр зүгээр энэ айлын жоохон бацаанууд нь хүртэл зүгээр ингээл тоглоол явж илээ шүү дээ. Үгүй нээрээ. Гэхдээ шүү дээ энэ харлаа. Хоцрогдсон таг ядуу улсууд гэхэд тэр эдэлж хэрэглэж байгаа зүйлийг харсан уу? Хэдэн саяар үнэлэгдэх эмээл хазаар хөөрөг мөнгөн аяга. Даанч энийгээ өөрсдөө мэд тоохгүй байна. Тэр гэрт нь байгаа бурхан тахил алт мөнгө совд яа бас лаазгаа хөдөлгөж байгаа байхгүй. Ойлгож байна. Тэр яах вэ? Тэгэхдээ та хоёр ч юм уу? Тэгэхдээ би хансаг шиг байна шүү дээ. Том том агаарын наймаа ярихгүй за юу. Зүгээр л олз бидэнд ойрхон байна. Ойлгосон уу? Харин баяжхлаар хэдүүлээ балаа авна ойлгосон. Аль үнсээ. Яа. Үнсээ. Яа. Яа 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 яа. Гэрийг харж. Яа. Ахаа та намайг яах гээд байгаа юм бэ ахаа? Чамайг л булаацуулах гэж. Өвдөг чинь чичрээд байхаа. Даарсан юм болов уу гэж бодлоо. Ахаа таны нэр та нэрээ хэлчихдэг ахаа. Хэн гэдэг ахаа бас ярилцъя тохиролцъё. Бас хүн чинь нэг амаараа ярьж тохирч болно шүү дээ ахаа тэгвэл хэн гэдэг таны. Засагт хааны цахиур төмөр гэж сонссон уу? Аа тий. Гэхдээ ахаа хоёулаа тохиролцъё л ахаа тэгвэл дүүгийнхээ амийг аварчихдаг. Та хэрвээ миний амийг аврах юм бол дүү таныг юу гэдэг билээ сарваасан газар чинь савсганаж далсан газар чинь далдганаж явдаг байхаа. Ганц удаа орчлоо. Надад дохиур дагуурны хэрэг байхгүй. Яхаа. Хоёулаа чинь адилхан тол цайж аваа ирэх хүмүүс шүү дээ ахаа. Юу гэнэ? Би олз хайдаггүй. Ахаа. Та намайг үнэндээ танихгүй байгаа байхгүй юу? Манай аав PGC компани захирал болоход би танд хаус машин өгье та нөгөө ахаа гүйж гар үлдээ ахаа. Яа яа. Ахаа нөгөө гар гар гар. Яа яа. Яа. Уучлаарай ахаа. Өвдөг тохон цоорхоо байж ич. Юун ч том санаатай юм битээ. Даа хүрээний муугуйлагчнаас долоон дор юм байж. Маа. Энийг өмсөөд олигтойхон шиг юм бодож яв. Ойлгов уу чи? Ойлголоо ахаа. Чи ганц ахыгаа хүний нутагт явуулсныг мэдсэн үү? Мэдээгүй. Үнэндээ тэггэхэд үнэхээр ядарч явсан юм. Тийм дээ. Төмөр минь чи ингэж явж байж нэг л мэдэхэд алуулна шүү. Ах минь. Би өөрөөр амьдарч чадахгүй. Хэдэн аймгийн цаана гарч адуу тууж морин дэл дээр хийсч явахын амтыг та мэдэхгүй болохоор танд юу ч хэлэх вэ? Хөөе. Хөдийн орой болсон хойно эднийд чинь хэн ирдэг билээ? Чамайг ч ноёны сүргээс авсан л гэх юм. Над шиг хэчнээн амьтныг явгуулсан байдаг юм бол доо. Миний хүлжүүлсэн ядуучууд явгуулснаас хавьгүй их байх. Би таны ганц адууны оронд 10-аад адуу олоод өгсөн ч чадна. Хэд хоногийн өмнө ч гуйгаад л авах байлаа. Одоо ч өгсөн ч авахгүй. Танай хотонд өвдөг тохон цоорхой үс гэзгэн сэгсий ч гэсэн сүг сүүдэр шиг хүмүүс ирж дээ. Чи яаж мэдэв? Мэдэлгүй яах вэ? Замбуу холын яваач тийм байлгүй дээ. Хөөрхийс. Санаа таарч сэтгэл нийлэхгүй дээ. Өдөр тэдний нэг бивээс нэг юм над руу дайрч саруулзаж. Үгүй юу? Тэгээ юу бас? Айхавтар чоннод юм даа. Цахиур төмрийг байлгаж байгаад энэ хэдийг намнай байз. Номготгож л таараа. Аа, та тэнэг юм аа. Яа, ямар өвдсөн юм бэ? Нэшэр хараа. Ингэж нэг дулаацах гээд. Яа. Яг үнэнийг хэлэхэд дам мах идсээр байгаад яг турж өглөө тий. Та нар бод доо. Нэг сайхан газ танд авах юмс тий. Хөргөгчний мөстэй. Гоё шүү нэрээ. Тэр хөхүүртэй айраг нь аймар содог үнэртэй тийм ээ. Йоо, биднийг яаж ялах гэж энд авчирсан юм бол оо? Балай юм. Би ер нь явлаа. Би л авчид чадахгүй. Үнэхээр хэцүү. Юу яриад? Тэр юм уу чи хөөе? Замдаа алхлаа. Хөөе. Яаж чаа? Явъя. Надад таалагдахгүй байна. Хөөе. Би явлаа. Эрка. Хөөе. Би явлаа. Хөөе! Эрка! Ямар тэнэг юм бэ? Одоо яаж чаа? Базар яна хөш намайг зүгээр байхгүй үхсэн эсвэл явцан гэлчдэг үү? Явцан гэлч. Яна хөш хайсга нөгөө эвгүүгээр чи байна уу? Байна. Манай найз л ирсэн байна. Чи ярьсан дээ. Уул модонд. Уулаа. Би ч гэсэн энтэй ууланд арсан байхгүй. Хайсга гүйж намайг зүгээр намайг байхгүй явцсан эсвэл л үхсэн юу ч гэлсэн хамаагүй зүгээр хэлчихдэг үү? Гүйжтэй хайсга. За. Явахгүй юм тий. Инхри үүлээ ой. Яасан бэ? Танай нөгөө нэг Дулмаагийн найз чинь тэнд нэг гадаа нэг сонин юм хийгээ суугаад байна. Дулмаа юу? Тий. Тэр харлаа. Харъя даа. Очиж хоо. Хөөе тэг гүйгээд хүн. Би чи яваач тэ. Хүй. Сайн уу? Өө та хоёр. Дээсэн дээр ч дэргэд тань болох гэж ирэв үү? Вау, энэ ч одоо юу хийгээд байгаа юм бэ аа? Юу юм? Ямар учиртай? Дээс томж байна. Ямар гоё юм. Ямар хөөрхөн юм бэ? Яаж томдог гэнэ? Харъя даа. Олон юм битгий яриарай. Дээс нэр суларчдаг юм. Сэтгэл хоёртож. Вау, бас уу аа. За. Амжилт! Та хоёр энийг барьж байгаач. Би одоох. Хайчих чаа. Үгүй. Байж л та. Би юу байж. Маргааш та хишигтэй юу? Тийм ээ, хишигтэй. Нөгөө газар ирэх үү? Ирж ч магад. Та харин тэнд байх уу? Байж ч магад. Эрдэн засгийн Ирвэл зүүсэн чороо Хэлээстэй манхан нутагтай шоны эмгэ анабурало Одоо ч эрчин сулраа даа. Та хоёр ч мэдэхгүй л дээ. Манай нутагт бүсгүй хүн уярвал дээсний эрч суларна гэж ярьдаг юм. Би жаахан догдолчихлоо. Үгүй саяны нөө сүрхий доолоод байдаг ах луу. Яг тийм байгаа байхгүй юу? Хөөе, нэг юм асуучихъя. Эртээдээ галсан гэдэг чинь танай амтар мэтрэгч үү? Өө эги. Чи юу яриад байгаа юм? За уучлаарай, sorry. Өө энэ чинь харин nice. Ёстой гоё залуу биш үү харин чи. Ирэхгүй л байх даа. Та нар ширч мэдэхгүй л дээ. Бүсгүй хүн сэтгэлээ дарж чадахгүй. Тавиландаа бохилогдох үе байх юм. Хүүй, та хоёр нэг сайхан дуу дуулаад өгөөч. За дуулах уу? Өмнө нь би ер нь би хэн нэгнээр дутсангүй, харин чи хэсэг байна. Энд үргэлж тааралцсан чи магадгүй тоглосноо тэгвэл чи авч чадлаа би дахиад. Яа. Зудын ямаа шиг хэдийн юмыг хараач тэ. Энэ дуу юу? Манай нутагт наад дууг чинь дуулвал хөөгдөх юм байна. За яа шиг дуулмаа. Тэгвэл чи бид хоёрт нэг дуулаад өгч төхөө. Гоё. Нээрээ тэгээч дээ. Please. Би чаядан тааруул хүн дээ. Ямар хамаатай. Ганцхан штэ. Please гуйж юм. Дэрсний толгойн дэрвэлзэнэ Дэндүү сэтгэл тэрнийг хархүү дээр хулсны толгойн хургалзан хөө сэтгэл тэрнийг хархүү дээр шийл шилийг давсаар байтал хөө шиврээ бороо орлохоо шинэхэн сэтгэл дасаар байтал хөө шидэж хэлэлцээд суухаар боллоо. Ямар гоё болд юм бэ? Ширүүн бороо орхон дээ. Урдаас авраагүй л юмсан. Лувс авдаг хэлэгнээ хөлвэлт. Үлтэй жаргаагүй тэнгэр хангай ямар аашаа үзүүлэх нэвдэ. Хай хүүхэд! Аргал түлшээ бүтээгээрэй. Мал хуугаан эргүүл. Юу юугүй ширүүн бороо шаахах нь байна шүү. Аа? Энэ ажил юу ч биш юм бэ? Та дотроос түлхэлээ. Тэгээд хаалгаа битгий онгойлгоорой. Их ус ороод ирэх юм бол барь шүү дээ. Ой! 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 Бидний гол руу авчиж хийж штэ. Цаашаа. Арай гадаад байсан би хүрмээргүй штэ. Адар бороо гүйж үздүү та нар. Аа татцаа чөдрөө. Цаанаасаа түлхэлтэй чи. Муусайн цус тэнэгнэ болсон юм уу тийрэнгүүд. Та нар энэ булангийн эхийг булангартуулж хайр эхний хормоос сэндийцнээс ийм юм боллоо. Одоо ер нь үхснээ ээж газар малтаж явдаг. Аа? Юу гэнэ? Битгий хуц. Чулуу тогшиж завирхаа мэрьсэн мүү новшнуу. Айгуутай юм уу та нарыг. Цаамаа чи юугаа хуцаад байгаа юм бэ? Мэдэхгүй мэдэхгүй. Новшиж байгаа юм бооч. Энэ муу юм яаж юм? What the fuck? Чимээгүй байл та үхэх чинь. Хэдүүлээ машинд орно гэдэг энээс арай тэр штэ. Юу яриад байгаа юм бэ? Миний машин шавар олтой байгаа дээ. Чи ямар хогийн гаруй хөөе? Амраач тэ гоё. Гоё та. Би бариач. Бариад ирсэн би. Би үхмээргүй байна. Цаашаа даа. Би үхмээргүй. Цаасаа барил та. Цаанаасаа барил та. Би үхмээргүй. Амар Цаанаасаа бариач дээ. Би бариад ирсэн. Ээ, тэр хэд маань цутарлаа таминэ. Гараач. Йоо. Ээ хайрхаа. Орид чарлаад бүр сүйд боллоо доо. Хөөе таминэ. Илүү ч дээл овц байвал аваад ирээрэй. Йоо, би цааш тэвчихгүй нэ. Яаж амьдраад байгаа юм бэ? Тэгээ одоо яах юм бэ? Манд бол өгсөн. Харин урлаг мөнхөд оршино. Рок математик. Яа! Дугаа ачтай чи. Ээ Бадраа тийм гэж. Алив энэ мүү. Алив миний. Одоо осголоо байна. За хүүхдүүд минь хөдөл хөдөл. Юу их Од хүйтэн суу шүү. Үгүй. Өнтэй жилийн бороо даатаггүй сандарсан ч наймаачин болдоо таймшигч. Өрхний оосрын салхинд чичирсэн. Сайн ирч хатдаа. Нямгой. Үгүй энэ ямар юм ийм үлэг гэдэс шиг юмд амьдардаг байна. Үгүй нээрээ. Хийсэн гүзээ шиг юм уу? Хэмээ сони дээ. Үгүй одоо тэгээд энийг яаж юу буулгаж инхэл цэгцэлдэг юм бол доо. Ёстой бүү мэд. Алив хүүхдүүд минь хөдөл. Гол хүйтэн суу шүү. Алив Дулмаа цай хийж өг. Цай мэ. Үгүй чи одоо өөр аяга байхгүй юу? Алив. Алив за та нар. Ер нь хөтөө явах дэмээ гэдэг ах чи. Та хоёроос ер нь болж байгаа ёстой. Би яасан? Чи л өөрөө ханьсах тэгнээд Бостон танилцсан этэргээдсэн мэт дээ. Хөөе. Аа тэр хөөе. Та нар өөрсдөө нэг хар даа. Чи дугаа хэл дээ. Бид нар чи үхэх гээд байхад хүслээ эргээд байгаа. Тэр юм уу? Ёстой нээрээ барахгүй гэсэн даваагаараа юу яасан ч гэдэг шиг юм болчих шиг. Тэгвэл юу гэдэг лээ? Машин тэрхлээ орё гэж хэлээд ах чинь чи. Миний машин шавар болчтой байгаас дээ. Тийм. За хүүхдүүд. Саяны нэг жаахан бороонд яасан их цутарна вэ? За хоёулаа нөгөө 8-ыг хийх үү? Өнөөдөр чинь хүнтэй 8 хийх. Үг хэлэлцэхэд ёстой өлзийтэй өдөр гэсэн юм. Үгүй Итгэлт. Би танаас юу ч авахгүй. Би эндээс юу ч зөөхөхгүй байх аа. Юу? Чи юм авахгүй? За яг тэ ийм байх. Тэгээ хүний газар явгарсан Монгол улсууд байна даа. Манай хаяанд буучих. Шар хавцтай гэсэн ч нэг гэр бариад өг. Маргааш манайх ноос хийнэ. Хүний туснаас илүү хэрэгтэй юм гэж юу байх вэ? Тэгээд яах. Бид нар хүргээд үлдээд өгөх үү? Танаас гуйж штэ төхөө идэл байгаа. Бид нар хүргээд үлдээд өгөх үү? Гуйж штэ ахаа. Эхлээд авсан газар буцаагаад хүргээд өгөх гуйж. Би чээс хүргээд үлдээд өгөх үү? Хүргээд өгч. Хүргээд өгч. Гуйж штэ ахаа. Гуйж. Итгэл ахаа. Гуйж ахаа. Эрдэнэ. Итгэл ахаа. Гуйж штэ. Итгэл ахаа. Итгэл ахаа. Гуйж штэ. За хөө. Энэ галсан нэмэрвэ. Чийл дээр. Энэ хэдэн хүүхдүүдийг нэг сайн шар хөлөглөөд хүргээд өг. Үгүй одоо хаашаа тэрвэ итгэл тухай. Хаана байдгийн бэ? Мэдээж унасан төрхөм оносон орон газраас л ирээвз тэнд нь хүргээд өг. За хөдөл хөдөл. За итгэл тухай. За. Итгэл ахаа, итгэл ахаа. За бас яаваа. Энэ хэд надад энийг бэлэглэсэн. Юу вэ? Хэц. Хэц. Нэг хийлцэн хүзээ шиг юм чи юу вэ? Наадахаа холхоо аваач хай. Орон нутаг бузарлаа хийж яв. Хөш. Бэлэг юу? Бэлэг. Хүүхдүүдээ! Ёо ёо. Хүүхдүүдээ хүлээгээрэй. Нүд цогломор нунчиггүй юм. Ах хэлдэг ч юм шүү. Баярлалаа. Өө баярлалаа. Уучлаарай нэм уу. Би Тасаа сууж байгаа. муухай ааш гаргачихсан байж магадгүй. Зүгээр дээ, зүгээр миний хөө. Юу? Аа, За та хэд минь сайн яваарай. За баярлалаа Галсангүй. За миний хөө. Та сайн сууж байгаарай Сайн сууж байгаарай. За тэгэхээр миний хөө сайн яваарай. За. Баярлалаа өвөө. За л. За сайн явдгийн шүү. Сайн сууж байгаарай. За. Та сайн сууж байгаарай. За тэгээ энэгээр ирвэл манайхаар ирж байгаарай хүүхдүүд минь. За юу аа. Баярлалаа. За би уулаасаа уран цэцэн үг нь тааруу. Аян зам нь өлзийтэй байж алс хидтэйн жаргалтай яваарай. Би ирсэн хүнд инээж буцахад нь адалдаг хүн биш. Энэ манай авдраны маань даллагны хадаг. Энэ Монгол улс байна даа. Энэ орны заяа буян эх түүхийг дааж яваарай гээд энэ хадгийг өргөн барья. Ээ хүмүүн алуу. Малгай толгой. Ёс алдаад. За. Баярлалаа ахаа. Аа тийм нэрээ. Баатар вантай тааралдвал миний мэндийг уламжлаарай. За. Очих газраа аргадсан хүн хоносон газраа эргэж гардаггүй юм. Ерөөлтэй орон газар байна гээд хөдөлчих. Эрдэнэ. Баярлалаа. Баярлалаа ахаа. За. Хөдөл хөдөл. Баярлалаа. Эрдэнэ. Баярлалаа. За юу хүүхдүүд Сайн яваарай. сууцгаая. За юу миний. За. За сайн яваарай. Сайн сууж байгаарай та. За сайн яваарай миний. Сайн уу? Сайн уу? За. За. Хөдөл хөдөл. Сайн сууж байгаарай. За сайн яваарай хүүхдүүд.. Замбуулан уучим хойно эргэж уулзах юм билүү? Ямар ч хүмүүс яваа юм билээ дээ хөрх. Хорийн өргөжлөлт 40 явлаа.